Чи сүгдэг. Арайч. Сүгд. Ямар болсон? Тэдний нөгөө дутуугаа гүйцээж дундуураа дүүргэх газар чинь энэ. Аль аль нь вэ? Аль нь ч байж болно. Та нар чинь яах нь вэ? Нөгөө Батух гэдэг чинь энэ. Эсэргүү Батуухтай нэг дайчилан баривчилж байна. Наадахаа аваад яв. Яагаад тэр вэ? Яаж байгаа вэ? Та нар чинь хэний тушаалаар энэ олон гэм зэмгүй хүмүүсийг Энэ говьд байгаа ганц халах хүн бол нэр. Тийм болчихсон байна. Юу хийж байгаа чи? Эсэргүү көмөрсөн хэн ч гэсэн хуулийн хариуцлага хүлээнэ гэдгийг сайн санаж яв. Дарга минь. Дарга минь. Би чинь гэм зэмгүй мөрөөр амьдарч байгаа улс. Зулмаа. Харин энэ малхаа аваад та нарын нэрийг барьсан дээрэмчин тонолч хүн. Ямар үлэгч. Та нар бүр ингэдэг болоо юу наад. Хэдрэгэ. Марха би эрлэгийн элчин хөтөч болж зун олондоо гамшиг авчирснаа. Та ч мэдсэнгүй дээ. Энэ миний эцэг эх үрд. Энэ тэви дараа тооцоолно. Энд байгаа эсэргүүрүүдийг бүгдийг ач. Аваад яв. Явцгаа, явцгаа.